Нөгөө баавнаас 100 асуулт өгөх дийдин. За тэг чи ямар учтай хүмүүс инээлдэд идэгэн? Баавнаас 100 асуулт. Тэгдгөрөөс очиод баавнаас за тулаасаа нүссэн. Баава баава тань чам 100 байна уу? Бахвай бахгүй. Маргааш нөхөж явж ирээд хөөе баава баава чам 100 байна гэсэн. Би чам үцдэр баахгүй чилээдтэй. Тэгээ дараагийнх нь өдөр дахиж явж ирээд баава баава чам 100 байна гэсэн чи чамаа дахиж дахиад чамаа нөгөө нэг зөө асуухан болвол хөгийш буудаш өгдөг гэхгүй юу? Тэгсэн чи тулаа маргааш нөхөж ирээд баава баава чамд буу байна гэдэг гэхгүй юу? Тэгсэн чи баахгүй гэсэн чи хөөе зөө 100 байна. Айгу сэргэлээ тий. Тэгвэл сэргэлээ амтай.